Эсхий түүрхтэн үзүүлж байна. За, энэ чулуун шарь тэмдэг болохоор 1971 онд манай музейн ашиглалтанд ороход урлагийн гавьяат сэтгэлтэн Мэждийн бүтэмж гэж манай Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын харьяа одоо мундаг зураач, архитектурч, барималч ийм одоо мундаг хүний бүтээн байгуулсан одоо ийм чулуун шагтмал байгаа маа. Тэгэхээр Байгалийн чулуу. Байгалийн чулуу. Дундговь аймгийн нутгаас одоо чулууг нь Монголын хувьсгалт залуучуудын эвлийн гишүүдийнхээ хүчээр одоо төөж авчирч, одоо энэ нутагт хүртэл зөөвөрлж авчирч чадаад тэр чулуугаараа хийсэн ийм урлагийн бүтээл. Тэгэхдээ энэ чулууг одоо ингээд нөгөө жижиглж мижиглээд одоо хэв оруулаагүй яг нэг өөрийнх нь байгалаар түүгээд одоо энэ шигтгийг хийнэ гэдэг бол асар их одоо нөгөө юу байх нь шүү дээ, ажил хөдөлмөр. Тэгээд энэ өнгийг бас ингээд нөгөө юу яасан бэ нөө те? А Дундговь аймгийн одоо нөгөө нутгийн чулуулагууд чинь одоо өмнөд хэсгийн чулуулаг чинь хурдас чулуулагаараа одоо бас юм өнгөлөг өнгөтэй өнгийн одоо шийдлийг гаргаж чадахаар юм өнгөлөг чулуу байдаг юм. Тэгэхээр тухайн одоо бас судалгааг хийгээд ямар чулуу сонгох нь сонгосноо хүртэл одоо ингээ харахад өнөөдрийн өндөрлөгөөс харахад гайхамшигтай бүтээл болсон. Тэгээд энэ 1921 оны ардын хувьсгалын энэ талын хананда хувьсгалын шуурга нэртэй ийм чулуун шигтмэл байгаа юм. Яг энэ талын хананд байгаа маань. Ямар зураг л вэ? Тэгээд энэ зураг нь болохоор зэрэг Орос Монгол хоёр барьцаан байна. А тэгээд мандаж гийсэн ялалтын нарны цацраг байна. А Монгол улсын одоо тусгаар тогтнолын бэлгэдэл тулганд бадмалсан гал байна. За тэгээд агуу их одоо 1921 оны ардын хувьсгалын удирдагч их Жанжин Сүхбаатар одоо энд сэлмэн бариад энэ одоо цэргүүдээ манлайлаад ингээд өмнө нь одоо уухайн дуугаа хашгираад давхиж яваа. А энд болохоор зэрэг жанжин тугийнх нь сүр хүч нь ингээд бадарч байгаа. А тэгээд энэ одоо морины тоосыг хүртэл одоо үнэхээр одоо гайхамшигтайгаар одоо хийж чадсан. За, ардын хувьсгал 1921 оны ардын хувьсгалын гол одоо хэрэглэгдэхүүн, гол одоо үзэл баримтлалын нэг бол дөрвөлжин сүмийн үүдэнд дөрвөн пулемет зоосон юм а гээд одоо ёстой нөгөө хүртэл тэр одоо шийдлийг хүртэл дөрвөлжин сүмээ гаргасан дөрвөн пулеметоо дүрсэлсэн гээд л агуу одоо дүрслэлтэйгээр энэ чулуун шийдвэрлэлийг хийсэн байдаг юм аа. Энэ дээр би нэг зүйл ингээ харахаар аймар том маш тийм хөдөлмөр те асар их одоо бүтээл. Яагаад тэр би ингээ хараад байна л да. Энэ чулууг ерөөс ингээ хагалаа тааруулаад тавь. Яг энэ зурган дээр яг энэ зураг орно, чулуугаар орно те. Тэгээ зургийн нөгөө өнгөөр нь ялгахын тулд би ингээ харахад улаан чулуу, хар чулуу энэ өнгийг одоо тэр байгалиас нь түүнэ гэдэг бол бас асар их те асар их одоо хөдөлмөр зүтгэл. Тэгээд энэ нэг бүрчлийн одоо баг ингээд нэг зургийг гоё гаргаж ирсэн шүү дээ байгалийн те. Одоо нэг хүний одоо ингээд тэр нүдийг нь одоо хамар одоо тэр хувцсных нь одоо тэр нөгөө хэмжээ өнгийг хүртэл чулуугаараа ялгах. Энэ бол зөвхөн одоо хэдэн аймгийн чулуу гэнэ. Ганцхан Дундговь аймгийн нутгаас л түүж. Дундговь аймгийн нутгаас л түүсэн. Аа. Нутгаас Монголын хувьсгалт залуучуудын эвлийн одоо залуучуудынхаа хүчээр түүжсэн байсан. А тэгээд үндсэн одоо бас ханан дээрээ цагаан чулууг ингээд нэг бүрчлэн. Тийм байна. Одоо тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөн асар их. Яг энэ чулуугаар ингэж хийсэн газар юм Монголд юм байдаг юм болов уу? Одоо чи одоо ер нь байдаг л байх. Би бол одоо яг Гэхдээ ховор байх тий. Точныг бол мэдэхгүй байна. Гэхдээ манай энийг бол ирсэн хүмүүс гайхамшигтай их сайхан юу болсон гэх тэр агаарт одоо тэнгэрт байгаа үүлийг хүртэл ингэж төрсөлдсөн байна. Сайхан бүтээл юм. Их өргөн цар хүрээгээр өргөн одоо утга санааг илэрхийлсэн юм шиг тийм л байна. За, ийм сайхан бүтээл. За, энэ хоймор хэсэгтээ болохоор зэрэг одоо соёмбо тэгээд одоо шивээ хях дууныхаа үгийг бүр ингээд тоолгож шигтгэж өгсөн байна. Тэгээд энэ болохоор зэрэг их бас их гоё байгаа зү. Одоо ингээд нөгөө шивээ хягтыг их шилэн тэнлүү хэрэггүй шээдэж ирсэн гамиг ширэн бөмбөгөөр сүнээ гэдэг одоо тэр дууны үгийг энэ дууны үг чинь яг 1921 оны ардын хувьсгалтай салшгүй холбоотой. А партизанууд өөрсдөө одоо магсар хурцын дугарж байгаа тэргүүтээ партизанууд өөрсдөө энэ одоо үгийг зохиож дуулсан түүхтэй байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол яалтгүй манай энэ Алтан булаг манай Сэлэнгэ сайхан нутгийн энэ ардын хувьсгалтай салшгүй холбоотой дуу. Энэ ерөөсөө манай үндсэн брэнд дуу. Тэгээд үг нь эндээ ингээд бүр хоймор хэсэг. Үйл явдлыг энэ үг нь эндээ ор шингэсэн байх. Аа, яг зөв. Ёстой. Шингэж. Энэ үйл явдлыг одоо дөрвөн бадаг дууны шингээсэн шивээх ах дуу маань хоймор хэсэгт маань ингээд залаастай байгаа. Тэгэл бас л цаад фон дээр нөгөө цагаан чулуугаа нэг бүрчлэн ингээд шигтгэсэн. Бас. Бас л энэ хүнд нөгөө одоо уран бүтээлчийн агуу нөр их хөдөлмөр уран бүтээлчийн маш их хөдөлмөр сэтгэлгээ гэж чинь бас их мундаг байгаа байхгүй. Тэгээ мөнхөд одоо энэ одоо бүтээл ингээд байгалийн чулууг нь одоо жижиглээгүй яг өөрөөр нь ингээд нэг хэвийн чулууг түүнэ гэдэг бол хийнэ гэдэг нь энэ маш том дахин давтагдашгүй уран ёстой бүтээл. Нөгөө уран дархан хүний нөгөө гар силвер юу чинь дахиж яг тэр загвар гардаггүй гэдэг шиг. Энэ хэзээ ч давтагдахгүй одоо ийм том бүтээл. Тэгээд мөнхийн бүтээл. Мөнхийн бүтээл. Мөнхийн бүр агуу бүтээл. Хүн л нураачдаггүй юм бол хэзээ ч элэгдэхгүй. Хэзээ ч элэгдэж Сүг зураг тэгэл түүхийг бүр 5 6 мянган жилийн тэртийг түүхийг үлдээ тэ. Одоо хүртэл байсаар л байдаг. Яг түүний л адил. Тэгээд юмны бас хэлхийн холбоо гэж айгүй мундаг. Будаг байл одоо бас дахин засвар орно. Энэ бол тэгэхгүй. Тий. Энэ чинь өөрөө ингээд чулуугаар хийгдсэн болохоор хэзээ ч засагдахгүй. Тэгээд юмны хэлхийн холбоо гэж айгүй мундаг юм. Аа тэгээд манайх одоо нөгөө үл хөдлөх энэ сэргээн одоо эд зүйлсээ одоо хүмүүсийн үзэмрийг соёлын үндэсний төв гэдэг газар сэргээн засуулдаг. Аа тэгээд бид нар энэ чулуун шигтэмлээ 2009 онд сэргээн засуулсан. Аа ингээд сэргээн засуулна гэдэг нь өнгөлүүлж байгаа байхгүй юу? Одоо өнгийг бас нэг жоохон гоё болгуулаад ингээд бас тусгай юм. Хүний бас арчилгаа хэрэгтэй. Тий, гоё өнгөлдөг. Тэгээд энэ чинь өөрөө бас урлагийн бүтээл болохоор зэрэг хэр одоо хамаагүй хүн гар хүрэх ёсгүй. Тэгээд соёлын үндэсний төвийнхэн сэргээж өгсөн. Тэгэхэд одоо энэ Межидийн Бүтэмж гэдэг хүний охин одоо Бүтэмжийн Мягмарсаран гэдэг хүн тэр багт ирээд энэ одоо аавынхаа бүтээлийг одоо ингээд сэргээн засварласан, одоо ингээд цэвэрлсэн. Тэр бол надад бас л их гоё дурсамж, гоё үйл явдал болж байсан. Таны төрсөн нутаг аа? Миний төрсөн нутаг Баянхонгор аймаг. Би Баянхонгор аймгийн Бууцгаан сумд төрсөн. Оо за, энэ нутагт ирээд. А энэ нутагт би музей гэдэг одоо энэ байгууллагын одоо халуун тогоо бүлийн ам булд багтаад 30 жил болж байгаа хүн. А тэгээ Баянхонгор аймагта музейд 8 жил ажиллаад, а тэгээд яг эмэгтэй яг тэр чиглэлээр хоёр чинь нутаггүй гэдэг шиг тэгээд энэ сайхан нутагт ирээд одоо 20 гаруй жил. 20 гаруй жил болж байна. Монголынхаа бас энэ соёлын үеийг бас бусдад түгээж бас энийг бас хайрлан хамгаалж яваа. Тэгэлгүй яг хөө тэгээ музейн одоо мэргэжил эзэмшсэн музейгээрээ одоо энэ өөрийнхөө мэргэжилд үнэнч тэгээд энэ сайхан соёлын өвөг хамгаалж хайрлаж хадгалж хүмүүст түгээд дэлгэрүүлж байгаадаа би бол их бахархалтай байдаг хүн. Би нэг зүйлийг их бодож явдаг. Энэ музейд одоо ажиллаж байгаа хүн бүр те энэ музей дотор байгаа бүх зүйл энэ музейд ажиллаж байгаа хүмүүсийн энэ тархинд бүгд байдаг байх. Тэгэлгүй яг бид нар амьд одоо бараг тээж явж байгаа те шингэсэн. За манай музейн одоо энэ зүүн талын ханан дээр болохоор зэрэг одоо ахиад одоо энэ Межидийн бүтэмж гуайн нэг одоо шигтгэмэл байж байгаа юм. Тэгээд энэ шигтгэмэл нь болохоор зэрэг одоо тэнд нь болохоор зэрэг одоо хувьсгалын шуурга гэж нэрлэж байсан. А энэ болохоор зэрэг одоо нөгөө хувьсгалын дараа одоо цэнгэл, бадрал, мандал нөгөө сайхан найр наад маань төрсөлсөн байна. 1921 оны 7 сарын 11-нд одоо ардын засгийн анхны наад маань манай энэ одоо Алтанбулагийн цэрэг толгой буюу солдат толгой дээр анхны наадам хийсэн. А тэгээд энэ Сүхбаатар жанжин ялан мандсан одоо тугийнхаа одоо яг урд талд. А тэгээд энд одоо анхны нөгөө бүрээн дуу Монгол орноо одоо энэ хувьсгалыг одоо жочроож үлээсэн тэр анхны бүрээ бишгүүрээ одоо үлээсэн тэр дүр дүрслэлийг энд нь ингээд дүрсэлсэн. Туг нь байна. Тий. Тэ? Тий. Энэ хувьсгал удирдсан хүний одоо ерөнхий дөрх одоо хөргөн байна. А тэгээд ардын хувьсгалын анхны одоо бүрээн дуу болгож одоо монголчуудыг сэрээсэн бүрээ үлээж байгаа ийм юуг бас энэ давхар ингээд харуулсан. Тэгэхээр хадаа хүмүүс ингээд хүн байгаа. А за тэгээд 1921 оны ардын хувьсгал ялсны одоо баяр тэр солдат толгой дээр ардын одоо 93 наадам. Тийм байна. Живж байгаа бүх. Тий, номсон харуулж байна. За энэ доор болохоор зөв хурдан морь өрөлдөж байгаа. А тийм байна. Хамгийн анхны наадам. Хамгийн анхны наадам. Манай Алтанбулагт. Энэ цэрэг толгой буюу солдат толгой дээр. Одоо солдат толгой гэж нэрлэдэг. Энэ толгой дээр болж исэн. Тэгээд энэ өөрөө жижигвтер тийм толгой уул л да. Тэгээд тэнд ингээд нөгөө олон цэргүүд ингээд бүчээд тэгээд тэр одоо уул гэх нь мэдэгдэхгүй байсан гэж одоо ардын журам цэргийн дуртгалд бас бичсэн. Тэгэхээр зэрэг тэнд их сайхан баяр цэнгэл наадам болж ирснийг илтгэж байгаа. Ёстой л нэг давтагдашгүй сайхан бүтээл юм. Байгалийн одоо энэ чулуугаар ингэж хийгээд. Маш их одоо унган төрхөөр байгаа чулууг ийм урлагийн бүтээл, ийм урлагийн мөнхийн бүтээл болгоно гэдэг бол гайгүй гайхамшиг. Энийг одоо санаачилсан хүн. Энэ одоо ерөөсөө л нөгөө ардын хувьсгалын музей гэж анх байгуулагдсан шүү дээ, манай музей чинь. А тэгтэл одоо нөгөө манай Монголын нэртэй уран барималч, уран зураач, архитектурч нар маань бүгд л энэ цуглаал. Тэгэл тэр мундаг хүмүүсийн толгойноос сэдэж гарсан. Байгалийнхын тэр чулууных нь өнгөөр бүх дүрслэлүүдийг гаргаж ирсэн байна тий. Тэгээ энэ бүрслийг одоо тэр байгалиас нь тэр чулууг олж түүх бид нар зүгээр хэдэн ширхэг чулуу зүгээр ингээл очиод энэ чинь хамаал ачаад ирэхгүй шүү дээ. Тэгэлгүй яг энэ энэ чинь нэг бүрчлэн явалт хөдөлмөр маш их. Тэгээд одоо ийм өнгийн чулуу гэд бодвол одоо тэр Монголын хувьсгалт залуучуудын эвлийн гишүүдийн одоо хүчээр гэж байгаа юм. Тэр олон эвлийн гишүүддээ ийм өнгөтэй чулуу одоо. За энэ нь малгайных нь хэмжээний чулуу юм байх шүү те. Тугных нь юм байх шүү гэд энэ бүх юм чинь өөр өөрсөн хэмжээр юмнууд нь нэг бүрчлэн түүнэ гэдэг бол бас л их хөдөлмөр гайхамшиг зүтгэл те. Энэ зүйлийг хийсэн бүтээсэн тэр үг тэр үеийн одоо ахмад борлуудаа маш их одоо талархаж байна. Тэгэлгүй яг. Би энэ байхгүй сүнс нь та бид нар сонсч л байгаа. Бас дурсгал юм байна гэдэг те. Учиртай амьтай манай хөгшчүүл ярьдаг те. Тэгэхээр зэрэг хийсэн бүтээсэн хөдөлмөр, хийсэн бүтээсэн бүтээл гэдэг болгоны цаана амь байгаа. Тэр болгоныг хараад баясч л байгаа. Өнөөдөр энэ өөрсдийнхөө бүтээл. Бид нар чи энэ чинь алдаршуулж энэ одоо хүний чинь магтаж шаашиж байгаа болохоор зэрэг мэдээж дандаа баярлж байгаа. Тэгээд энийг сурталчилж түгээд дэлгэрүүлж байгаа бас та бүхэнд маш их баярлалаа. Баярлалаа. Энэ дээр их гоё одоо яг нэг Монгол гэр шиг бас нэг юм юм. Энэ барилгынхаа юмар та бас нэг ярьж. За манай барилга бас их түүх намтартай барилга. Тэгээ манай одоо яг музейн зориултын барилгыг 1971 онд одоо хуучнаар Зөвлөлт холбоот улсаас одоо тусламжаар барьж авсан барилга байгаа юм. Бэлгийн барилга гэсэн үг. Өөрөөр хэлбэл манай бэлэглэсэн Монгол улсад бэлэглэсэн. А тэгээд яг музейн одоо зориултын байшин. А тэгээд энэ байшингийнхаа ерөнхий архитектурыг одоо хийж бүтээхдээ яг ийм одоо загвартай байшин, музейн зориултын байшин өрмийн улсад байдаг гэнэ. Өө за. Тэгээд яг тэр одоо загвараар бүтээсэн гэсэн одоо манай музейн түүхэнд одоо тийм түүхэнд бичигдсэн байдгийг. Тэгээд энэ одоо энэ нөгөө энэ хэсэг хэсэг шовгор байгаа тийм. Энэ нөгөө нэг ингээд яг байгалийн гэрлээр яг энэ шиг ингээд харагдаж байгаа. Одоо яг одоо бид тэрийн зогсож байгаа дээр чинь бол яг ингээд шилэн хийцэн шилэн ингээд одоо гэрэлтүүлэг тэр чигээр ингээд харагдаж байгаа үстэй. Тэгэхээр зэрэг байгалийн гэрлээр одоо бүгдөөр ингээд тойроод ингээд 8 ширхэг юм стакан байгаа. Одоо стакан одоо ийм одоо гэрэлтүүлэг тий. А тий ингээд 8 ширхэг энд голынхтойгоо ингээд 9 юм. Тэгээд их юм өвөрмөц одоо юм тоон маягийн тий. Тий. Их тийм гоё одоо Монголд ер нь музейн зориултын барилга яг тухайн үедээ тэр социализмын үед бол хоёр барилга баригдаж байсан юм билээ. Нэг нь Ленины музей, нэг нь манай энэ ардын музейн зориултын барилга бас цаанаас бас юу байх вэ те? Одоо яг стандарт нэг ийм байх ёстой. Одоо нөгөө үзмэр үзүүлгийнх нь урсгал ийм байна. А одоо тэрэнд ажиллагсаж байгаа, ажиллаж байгаа хүмүүс одоо энэ танхимдаа сууна гэдэг юм. Манайх ч ерөнхийдөө ингээд гурван давхар байхгүй юу? 1 2 дугаар давхартаа дээр одоо нөгөө үзмэр үзүүлсэн. А тэгээд одоо нөгөө чиг миг одоо тэр одоо элэгдэл бас юм бас тооцохгүй. Өө байлгүй яг. Бас байгаа тий. Одоо чигшилтэй бүх юм одоо хэмжээ дамжаатай бүх юм норм нормативтай стандарт. 1971 онд урлагийн гавьяат зүтгэлтэн Үү Болд гэдэг одоо уран барималчийн барьсан. Одоо Ленин Сүхбаатар хоёрыг уулзж байгааг харуулсан Дотны яриа нэртэй. Одоо баримал монументал ийм том баримал манай музейд бас баригдсан байдаг. А бас музей дотроо ийм том одоо монументал барилга барималтай бас музейнүүд ховор байдаг. А тэгээд яг уу түүхэн үнэндээ бол яг энэ хоёр маань яг ингэж нүүр тулж яг ингэж сууж байгаагүй. А гэхдээ одоо ийм уулзсны хэмжээний юм юу хоорондоо харилцаа холбоо. Тий. Уулзсны хэмжээнд одоо манайхан тэр тусламжийн гарыг одоо Оросоос сунгаж бид нар одоо энэ агуу сайхан ялалтанд хүрсэн гэдэг ухагдахуун одоо социализмын үеийн бүх хүмүүс суусан байдаг. Тэгээд яг тэр өсөл баримтлалаар энэ одоо баримал маань баригдсан. А тэгээд энэ баримал одоо бас манай музейг үзсэн хүмүүсийн одоо музей үзсний дурсгал болж энэ тас зургаа одоо авахулдаг бас их сайхан одоо. Түүхэнд энэ хоёр хүн ер нь ингэж биечлэн уулзаж ирсэн түүх байд. Түүхэнд энэ хоёр бол уулзаж байгаагүй. А тухайн үеийн үзэл суртлаар л одоо энэ бүтээл баригдсан юм аа. Яг монголчуудын ой ухаанд бол Монголын одоо төлөөлөгч Ленинд бараалхаад Ленинтэйгээ гараа бариад Ленинтэйгээ яг ингэж хамт суугаад одоо тусламж авчирч бид нар энэ дарал мөрчлөгөөс ангиж ярьсан юм аа гэдэг ойлголт бүх хүмүүсийн сэтгэл зүйн өдийг хүртэл одоо байгаа. Одоо байж л байдаг тий сайхан. Одоо тухайн үед яг түүхэнд уулзаагүй байсан ч гэхдээ тэрнээс илүү бас уулзсан юм шиг юм бэлэгдэл дээр. Юм гоё гаргаж ирсэн юм. Яг монголчуудын намны бэлгээс аштын бэлэг гэдэг. Тэгээд энэ сайхан бэлэгдэл одоо ерөөл бэлэгдлийн бүтээл гэж бас хэлж болно, тийм. Эв найрамдал. Тийм, эв найрамдал, Монгол Оросын одоо эв найрамдал, ерөөл бэлэгдлийн мөнхийн бүтээлээ гэж бас хэлж болох. Тэгээ танаас бас их гоё гоё сэдэл гардаг их мундаг хүн биш үү? Монголын одоо хоёр улс орны цаашдын одоо ялалт эндээс эхэлсэн. А цаашдын ч одоо эв найрамдал бас ийм байгаасаа гэдэг үүднээс бас харуулж өгч шүү дээ. Яг ингээд бид нар чинь гэртээ байгаа тэгвэл гэрийнхээ хэмжээний юмыг сэтгэнэ. Тэгэхээр ер нь хүн ер нь бол явж үзчихэж л ер нь энэ эх орныхоо төлөө Монголын бүх одоо энэ ард түмний тэ аав ээж өвөг дээдсүүд нь бүгд л одоо энэ дөрөөс энэ эх орныхоо төлөө тэмцэж явж ирсэн. Ийм бахархмаар. Тийм учраас монголчууд бүгд л одоо энийг л ойлгох ёстой байдаг юм байна. Би нэг бол одоо явж үзэж л хүн өөрөө мэддэг юм байна. Олон одоо сум аймгийн музейгээр бас би монголчуудаас ороосоо гэж боддог. Тэнд орох юм бол тэнд соёл түүх байгаа шин. Тэнд бидний мэдэхгүй асар том түүх тэнд байдаг юм байна. Тэгээ тийшээ ингээд дахиад нэг сум руу ингээ орохоор шал бас нэг түүх ярьж эхэлж. Дахиад нэг аймгийнх нь өмнө орох тэнд бас л нэг өөр юм ярьж эхэлдэг. Тийм, өөр өөр онцлогтой. Тийм, онцлогтой. Тэгэхээр бидний энэ Монголын одоо аялал жуулчлал ялангуяа дотоодын аялал сайхан байгалаа үзэлгүй л явах уу, гэр талаараас явалгүй л явах уу. Гэхдээ нэг гэр бүлээрээ сайхан очиод тэр аймгийнх нь сумынх нь музей рүү бас нэг ороод нэг нар зөв тойроод гарахад тэр толгойд бас юм бодогдоно доо. Тийм. Одоо ч бас хүмүүс одоо ингээд бид нар ингээд яг ярихад их гоё түүхэн сонсогдож байгаа боловч тухайн үед энэ газар нутаг дээр өнөөдөр шиг бид нар шиг ийм амгалан ийм сайхан амьдрал хүн болгон байгаагүй. Хүүхэд багчлалаас ахуулаад өдөр тутамд буун дуу чимээ хэний төлөө? Юуны төлөө энэ цусаа урсгасан юм? Юуны төлөө тэ? Монголын ирээдүй бидний төлөө шүү дээ. Үнэхээр бахархлын одоо сайхан музей дотор ингээд суугаад энэ хүмүүсийн бас нэг төлөөл болоод Монголын ард түмэнд түүхийг бас танилцуулаа явж байгаад нь танд талархаж байна. За, маш их баярлалаа. Хүн болгон бас нэг юм мэргэжлээ бас нэг зүгээр нэг сонгодоггүй байх шүү дээ. Магадгүй энэ тий хөгтөлтэй энэ бүх хүмүүсийг нэгэн дурсаасаа гэдэг таны өгдөлчөөч болно. За, баярлалаа, баярлалаа. Та бүхэн ч гэсэн би туйлын баярлж байна. Яагаад тэгэхээр зэрэг Сэлэнгэ сайхан нутгийн өв соёл 1921 оны ардын хувьсгал гэж одоо манай зөвхөн манай брэнд гэхээр тийм ээ одоо манай одоо Алтан булаг манай Сэлэнгэ сайхан нутгийн энэ газар нутаг дэвсгэр дээр энэ үйл явдал болсны түүхэн гэрч одоо үзмэрүүд манай музейд хадгалагдаж байдаг. Бид бүхэн Сэлэнгэ сайхан нутгийнхаа энэ өв соёлыг хадгалж, хамгаалж, олон нийтэд түгээн дэлгэрүүлж байдаг ийм одоо хамт олон байгаа. Манайх одоо 14-үлээ бид бүхэн энэ соёлын сайхан өвийг одоо түгээн дэлгэрүүлэхэд хүчин зүтгэж байдаг. Тэгэхээр энэ одоо сайхан үйлийг, сайхан одоо сурталчилгаа, сайхан энэ нэвтрүүлэг хийдэг та бүхэнд одоо туйлын их талархлаа. Та бүхний ажил үйлс өөдөө дээшээ байг. Та бүхний минь өөдөө тэмүүлэх галын бурхан, өрхөн дээр буусан долоон бурхан үн мөнхөд ивээж явах болтугай гэдэг ерөөлийг өргөж байна миний хувьд. За, сайхан ерөөл нь бат ор шиг. Хурээ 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 хурээ. За, тэгээд олон түмэн маань сайхан музейгээр сайхан зочилж Сэлэнгэ аймгийн Алтан булаг сумаар түүх их арвин шүү дээ, тэ. Чингис хааны ахуулаад түүх их байгаа. Байгаа. Музейгээр л орж их юмыг бас сурвал тэ. Хабуул хаанаас ахуулаад, Хабуул хаанаас ахуулаад, тэ. Чингисийн хайртай хатнаас ахуулаад манайд бол ярих юм, үзэх юм, харах юм агуу их юм бий. Манай энэ яг угсаатны одоо зүүн танхимын одоо Монгол гэрийг харуулсан. Монгол гэр маань ерөнхийдөө бол хувьсгалаас өмнөх Монгол айлын өнгө төрх ямархуу байсан юм бэ гэдгийг харуулсан. Тэгээд музейн үзмэр үзүүлэг учраас одоо нөгөө манайхан чинь одоо Монгол гэрт орж үзээгүй, Монгол гэрт бас амьдраагүй юм хүмүүс тэр дундаа гадаадынхан энэний өмнө зураг авахуулах, энэ дээр бас ингээ ороод суучих гэсэн нэг тийм сэтгэл эрмэлзэл дүүрэн бас үздэг юм. Тийм учраас одоо манайх шинэ тэгэлтээр ингээд ийм суурь хийгээд тэгээд өмнө нь ингээд зогсоод одоо авахуулахад бас зураг авахуулахад бас эвтэйхнээр ингээд юугаа хийсэн байж гэн. За тэгээд ерөнхий өнгө будаг бол яг ингээ хуучны. Тэгээд яг тэр үеийнх нь юугаа тий.. Яг тэр үеийнх нь өнгө зохицлоор дэглээд тэгээд энэ одоо тухайн үед байсан одоо манай музейд байгаа үзэмрүүдээ ерөнхийд нь ингээд дэглээд Монгол гэрт одоо эрэгтэй хүний эдлэл хаанаа байсан, эмэгтэй хүний зүү утас нь аль талдаа байсан, авдар нь хаанаа байх, ширээ нь хаанаа байх, бурхан аль зүгтээ байсан, бурхан аль зүгтээ байж одоо юу юунаас хамгаалж ирсэн гэл энэ чинь нарийн утга төгөлдөр байдаг шүү. Тийм учраас яг тэр дагуу нь бид нар дэглэж. Эсгий туургатан гэдэг одоо энэ сайхан тий. Энэ туургатан монголчууд энэ монгол гэр энэ хөсөг тэрэгний тэрэг Монгол адууны мөр дэлхийг одоо тэр хаавсан барууны хаацын урдаар бүр ингээд хүрчихсэн шүү дээ тийм сайхан агуу. Тэр Хүннүгээс авахуулаад их Чингис хааны үед одоо тэр хөсөг тэрэгэн дээр Монгол гэр явж ил байсан. Энэ ахуй соёл угсаатны энэ сайхан соёл түүх явж исэн. Тийм л одоо бахархмаар тий. Тэгэхдээ өнөөдөр та бидний яг энэ сайхан Монгол одоо энэ сайхан эсгий туургатан гэр дотор айл гэр бүлийн тэр ёс зан заншил өв уламжлалууд тэр хамаг бүх тэр Монголын түүх соёл өөр энд байдаг тий. Тэгэлгүй яг. Эндээс хүн төр бүх байдаг. А энийг л одоо үр хүүхэд залуучууд хойч үедээ бид нар одоо мэдүүлэх, таниулах, тэднийхээ мэдлэгийг нэмэгдүүлэх л одоо бидний үндсэн зорилго байхгүй. Энэ гэрт амьдрах өөрөө та цаанаа тэр том соёл байна шүү дээ. Тий. Маш том ухаан байна. Энэ гэрт хаана хэн суух вэ? Энэ гэрт яаж хоол хийх вэ? Хүүхэд багчууд нь хаана байх вэ? Зочин гэрчээ орж хаана суух уу гэдэг тий. Асар том Монголын соёл түүх өөрөө энэ эсгий гэр дотор өөрөө явж байдаг. Тэгэлгүй яг энэ бол манай Монгол уламжлал, манай Монгол мартаж болохгүй тий. Тэр чигтээ энэ гэртэй холбоотой. Тэр зүйлээ одоо бас ингэ харуулсан байна тий. Тэгэхдээ одоо ингээд яг авдарны хээг нь энэ одоо хэдэн жилийн юу вэ? Багцаагаар. За эднэр болохоор зэрэг 19 дугаар зууны эхэн үеийн одоо нөгөө маажиндсан зөмбөрцсөн гэртийн одоо нөгөө хээ хуар нь өөр өөр тэгээд одоо өвөрмөц ийм онцлогтой. Одоо хааны үдээс гэхэд нөгөө яг нөгөө сураараа тий. Одоо сураар үдээрээр үдснээрээ яг тэр чигээрээ л байж байна хана бол. Би бас Говь Сүмбэр аймгийн Баянтал суманд нэг очиж ирсэн. Боржихон гэр гэж бас байдаг юм. Дархад гэр гэж байдаг юм. Бүр ингээд гэрүүд их өөр өөр тийм байна. Дархад гэр болохоор ингээд бүр тооны юм баг юм жижигхэн. Боржихон гэр чинь бол оньсон маягтай тийм ингээд тоо нь хуваагдаад тэгээд дотор бүх юм ачи явждаг. Тэгэл тоон хүртэл өөр л дээ сархиндаг нь тоонтой. Тий, сархин тоонтой. Тоонд байна. Ер нь л одоо ингээл нөгөө боржихон, ходгой, дуранхай, бурай, торгуу гэл те маш олон өөрийн ястан үндэстэн өөрөөр Монголд байдаг юм байна. Нэг хүнээр Монголыг дүгнж болдоггүй гэдэг шиг. Тийм. Тэр болгон чинь өөрийн өөр өөр гэсэн. Тэгээд нэг өөр өөр гэсэн хэллэг аялгатай байдаг юм байна. Айгүй гоё. Тэгэхээр тэр монголчууд би ингэ явж явах тэр өөрийн аялгаа битгий мартаасай. Ялангуяа эсгий туургатныхаа Монголын угсаатны юм сайн л одоо дээдлээсэй гэж үздэг. Энэ өөрөө салшгүй бидний мах цустай холбоотой хэлхээтэй үг аялгаас авахуулаад хийж хоол цай хийж идэх жаяг ёсоосоо хүртэл авахуулаад тий. Бүгд түүх, бүгд уламжлал. Зүгээр ингээд харагдаж байгаа бол энэ дотор нэг бүрсэл ярих юм бол маш их юм ярих. Тэгнэ. Одоо энэ юунд яаж хэрэглэдгийг, хэдийн үеэс хэрэглэж исэн, хэн хэн хэрэглэж исэн гэл явхад манай энэ үзмэрүүд бол өнөөдөр та бид тэр одоо зөвхөн энд одоо яриад дуусахгүй. Хэдэн өдрийн яриа, хэдэн одоо цагийн яриа үргэлжлэнэ. Ариу юм шүү дээ. Аа, баялаг. Баялаг. Гайхамшигтай. 71 онд одоо уран барималч Даваацран гэдэг одоо хүн хийсэн Их Чэнжин Сүхбаатарын хөшөөний өмнө тэгэхээр 1921 оны ардын хувьсгалын удирдагч одоо Монголын ард түмний агуу хүү одоо Их Чэнжин Сүхбаатарын өөрийнх нь одоо сууж исэн ширээ сандал тэгээд энэ ширээ нь хэрэгсэл өөрийнх нь үү? Бичгийн хэрэгсэл зэргийг одоо бид бүхэн ингээд хараад байж байна. Энэ бол манай музейн одоо яг хамгийн одоо нандин үзмэрүүд байж байна. Тухайн үедээ хэрэглэж исэн бодит баримттай тий. Ногоон гантыг чулуун суурьтай бичгийн хэрэгсэл, тамганых нь хайрцаг, бэхийн сав нь бүгд одоо ногоон гантыг чулуугаар хийгдсэн нарийн нандин ур хийцтэй. А тэгээд энэ тухайн үеийн одоо Оросоос одоо орж ирж исэн ийм гоё дүүпэн яг Орос хэв маягтай. А тэгээд Их Чэнжин Сүхбаатар өөрөө одоо арын тэр одоо сандал дээр энэ ширээнд сууж одоо албан үүргээ гүйцэтгэж исэн. Манай музейн үүдэнд байж байгаа жижигхэн байшинг орж ирэхдээ анзаарч харсан болов уу? За тий. Тэр байшин Сүхбаатар Жанжин 1921 оны 3 сарын 18-наас 7 сарын 2-ны хүртэл ажлын байраа болгож энэ хэрэглэгдэхүүнүүдийг одоо хэрэглэж одоо бичгийн болон энэ одоо ширээний хэрэгслүүдийг хэрэглэн албан тасалгааны хэрэгслийг бид нар оруулж ярьж тавьсан. А тэгээд тэр байшинд маань өөрөө нөгөө тохиолдол байхгүй, халаалт ороогүй учраас эндээ одоо оруулж ирж тавьсан. Бидний мөрөөдөл бол энэ бичгийн хэрэгсэл, энэ албан тасалгааны хэрэгсэл яг тэр байшинд яг тухайн үед одоо ямар байснаараа дэглэж тавихыг одоо мөрөөддөг. Тэрийгээ хүмүүст суц өөрчлөхийг хүсэхгүй тий. Яг одоо бас яг тэр үеийнхээ баримтаараа байвал нөгөө яг л бодит түүх юм шүү дээ. Тий, яг л одоо бодит байснаар нь энэ байшин зүгээр гадна талын л зассан болохоос яг тухайн үеийнхаараа байгаа байшин байхгүй юу? А бид нар энэ үнэтэй цээтэй нарийн нандин юм оруулаад тавихаар нэгдүгээр тохиолдолгүй, хоёрдугаар халаалтгүй болохоор эднэр маань бас нэг хадгалтын горим алдагдаад энэ өсвөрүүд бол муудах учраас одоо яг эндээ энэ Сүхбаатар жанжны хөршөөний өмнө ингээд дэглээ тавьсан байгаа маа. Урт нь хэд вэ? 6 м өндөр. 6 м өндөртэй. А тэгээ Сүхбаатар жанжинд Монгол хүний хийж өгч байсан цаг бас хажуу талд. Монгол хүний. Тий. Монгол одоо уран дархан хүний хийж өгч байсан цаг. Сар гариг өдөр гардаг ийм модон цаг. Тэгээ тодорхой хэмжээний одоо цаг Монгол хүний одоо бүтээл байх нь шүү дээ. Монгол хүний бүтээл. Цагийг бүтээсэн байх юм. Цагийг бүтээсэн. Цагийг бүтээхдээ сар гариг өдөр нь солигддогоор а яаж солих юм бэ гэхээр өөрөө нөгөө баадуутай. Одоо эндээс ингээ харахад тэр доод талын ингээ гурван нүхнээс ингээд баадуу гараад ирсэн байгаа биз. А тэгээ тэр доор тэр шар түлхүүр өнжиж байгаа. А тэр түлхүүрээр түлхүүрдээд сар гариг өдрөө тохируулчихна. А механик цаг маань эрг явдаг эргэлтээр эргээд явна. А тэгээд тодорхой нэгэн цаг болохоор тэр дээр байгаа хөхөө донгоддогоор ийм одоо сэрүүл тийм хийсэн. Ийм одоо мундаг цагийг бид нар бас энд Энэ одоо хэдэн жилийн өмнө түүх вэ? Энэ одоо Сүхбаатар жанжинд бэлэглэж исэн гэхээр тий 1921 20-од онд л өгч исэн байж таараа. Тийм тэгэхээр одоо бас энэ их хугацааны түүхийг одоо Жанжин Сүхбаатартай 97 бараг 100 гаруй жил байж тий. Тий одоо ийм одоо бодит түүхийг харуулсан бодит түүхийн гэрч ийм цаг хадгалагдаж байна. Бараг 100 жилийн түүхтэй цаг юм. Гэхдээ монголчууд хийж бүтээсэн баг. Тийм, монголчууд. Монголчууд өвөг дээдсийн ухаан гэж асар том ухаан шүү тий. Тэгэлгүй яг. Дэлхийн хэмжээ сэтгэж, тэнгэрийн хэмжээнд одоо тэргүүн зулаагаа чиглүүлж явдаг хөх толботой монголчууд гэж агуу дээдсүүд. Тэр дээдсүүдийн үр хойч болоод энэ Монгол эх орондоо бид нар амьдарч бахархаж явдаг. Бахархаас өөр яах вэ тийм биз дээ. Тэгэлгүй яах вэ? Энд тухайн үед асар том тэмцэл явсан. Энэ эх орныхоо төлөө, энэ хүн ардынхаа төлөө тийм ээ. Тэр монголчуудын өвөг дээдсүүдийн ухааныг бид ярих юм бол ухаанаас л бид суралцах хэрэгтэй. Тархиндээ л хийж явах ёстой юм. Тэр олон төрлийн эмийн ургамлын ургамал байж байдаг. Тэнд өвгдүүд маань очиод нэг ургамлыг амсаж үзээд энэ бөөрөнд нь сайн, энэ нь зүрхэнд нь сайн. Тэнд аливаа нэг юм багаж байгаагүй. Тэнд зөвхөн тэр хүн амтлаад үзэж шинжиж ирсэн. Түүний адил бас л цагийг бас гаргаж бүтээсэн. Өшөө ч их юмыг бүтээсэн өвөг дээдсүүд юм сайхан. Асар том түүхэр өөрөө байж байдаг. Хүн өөрөө сэтгэлдээ нэг сайхан хадгалж явах нэг сайхан. Өв соёлыг хадгалах. Хаана хадгалах вэ? Сэтгэлдээ тархи оюун ухаандаа сайхан хүн шингээж хадгалах. Мөн одоо Монгол улсынхаа архивд болон музейд хадгалах юм байж байдаг. Танай хамт олон бас талархаж байна. Бахархаж байна. Цаашдын одоо энэ сайхан өв соёлоо Монголынхаа одоо тий өнцөг болгон зүгээс ирж байгаа дэлхийн өнцөг болгоноос бас ирж байгаа хүмүүстээ сайхан энэ Монголынхаа энэ сайхан түүх соёлыг сайхан түгээж тархинд нь мэдрүүлж тайлбарлан тэр цаг үед өөрсдөө байсан юм шиг гоё сайхан ярьж тайлбарлаж байгаад нэг сайхан санагдаж байна. Аливаа юм бас ингэ тайлбарлаад хийх нь их гоё чухал байдаг тийм. Баярлалаа. Яг л тэн дотор байгаа юм шиг тэгж байсан. Яг л та яг тэр цаг үед өөрөө байж байгаа ирсэн юм шиг надад айгүй тайлбар тэр хүмүүст олгож бас чадвар байна тий. А манай тайлбарлагч нар гарамгай гоё яриа. Тий. Тэд нар бас их сурсан одоо хэл ярианы баялаг сайтай энэ түүхийг өөрсдөө мэддэг. Тэгээд нь уран цэцэн үгтэй уран зохиолыг байнга уншдаг, шүлэг яруу найраг оролддог манай тайлбарлагч нар их мундаг охидууд байдаг. Тэгээд тэд нарыг та яриулвал бас их гайхамшигтай. Надаас одоо өөр өөр, надаас бас өөр сэтгэлгээгээр залуу хүмүүсийн чинь сэтгэлгээ, залуу хүмүүсийн оюун бодол гэж бол мундаг шүү дээ. Тэгэхээр нөө музей тайлбарлаж байгаа хүмүүс их цаана бас их одоо бараг энэ түүхийн те бас тэр тайлбарлах юм бол асар том тэр нэг үйл явдлыг тухайн хүндээ тайлбарлан ярих. гэдэг бол бас их чадвар. Тий. Өөрөө тэгээд нөгөө амьд эмзэг топид байх хэвээр. Өөрсдийгөө боловсруулах хэвээр. Одоо хүмүүс нэг ингээд би энэ мэргэжлийг эзэмшсэн ингээд болоо гээд ингээд нэг зүгээр ингээд ярьж байгаа шүү дээ. тий. Бид нар бол одоо байнга юм судална, үзнэ, харна, цаг үеэс ерөөсөө хоцорч болохгүй. Өнгөрснийг бас байнга шинжил судална. Хүн ирээд одоо асуухад манайхан чинь тэрийг тэрэн дээр хүн тэгж ярьлаа. Одоо тэрийг ингэж уншина гэл энэ ногтод ингээд уншиж байгаа жишээтэй. Тийм мундаг хүмүүс байдаг шүү дээ. 121 оны ардын хувьсгалын одоо гэрч болсон үзэмрүүдийн нэг одоо Максим Полиматыг та бүхэн танилцуулж байна. За энэ одоо Максим Полимат нь бол энэ нөгөө дөрвөн полимат тий. Дөрвөлжин сүмийн үүдэнд дөрвөн полиматыг одоо зааж анхны буун дуу одоо нээсэн энэ дөрвөн полиматны нэг нь энд ингээд тавьсан байна. А манай музейд ерөнхийдөө гурван полимат нь байдгийн. А нэг полимат нь Дархан-Уул аймгийн музейд байгаа. За тэгээд одоо полимат ангийн дарга Дамдинсүрэн. А Бөгтөр Дамдинсүрэн гэж одоо алдаршсан ийм хүний зургийг одоо манай Сэлэнгэ аймгийн тухайн полиматыг одоо ахалж ирсэн. Тийм, полимат ангийг одоо ахалж удирдаж ирсэн. Удирдаж ирсэн. Энэ хүний зураг нь бас одоо энэ полиматтайгоо салшгүй холбоотойгоор энэ дэглэгдэж Ерөөл сүмийн харьяат одоо Юндэнгийн Дорж зураачийн зурснаар манай музейд хадгалагдаж байна. За энд одоо яг жинхэнэ одоо цэргүүд сургуульд хийж байгааг харуулсан Эрэнцэн гээд одоо зураачийн зурсан зураг байж байна. За одоо нөгөө Орос сургагч ирсэн. Максим Полиматоор нь ингэж буудан шүү. За Винтовоор нь ингэж буудан шүү гэдгийг зааж сургаж ирсэн. Цэргүүд одоо хэрхэн яаж энэ тулдаанд оролцох вэ? Одоо хэрхэн яаж энэ буугаар буудах вэ гэдгийг одоо энэ Орос сургагчийн одоо удирдлагын дор суралцаж сургуультай хийж байгааг харуулсан. Ийм одоо уран зураг энд дэглэгдэж тавьсан байна. За 1921 оны ардын хувьсгалыг харуулсан ийм одоо том хэмжээний дэлгэмэл зураг байгаа. 1900 Энэ бол яг тэр үеийн одоо яг зураглал уу тийм? Яг тэр үеийнх нь одоо зураглал одоо яг энэ бодит байдлыг 1921 оны ардын хувьсгалд оролцсон партизанууд одоо хэлж өгөж, тэгээ өөрөө одоо энэ эс дондог гэдэг зураач бол маш их түүхэн баримтуудыг уншиж иж одоо судалгаан дээр үндэслэж энэ зургийг бол зурсан гэж одоо бичсэн байдаг. За тэгэхээр 1921 оны ардын хувьсгал ерөнхийдөө одоо нэг иймэрхүү дүр төрхтэй болсон юм а гэдгийг л болсон юм а гэдгийг. Нөгөө дөрвөн полиматод яг л аль За дөрвөн полиматон тэр саадлын тэр дэнж дээр одоо нөгөө дөрвөлжин сүм маань тэрний одоо үүдэн дээр дөрвөн полимат маань зоогдож исэн. За тэгээд энэ тлийн эрээн арс одоо энэ тлийн энэ модтой уулыг эрээн арс гэж нэрлэдэг. Эрээн арсны зүгээс одоо морьтой одоо партизанууд маань одоо нэг сайхны хөтлийн тэнд одоо тэр Доохоон арал дээр сургуультаа хийж байгаад наашаа энэ модтой уулаараа дамжаад ирээд наашаа одоо тултаанд орсон байдаг. А нэг хэсэг нь энэ одоо Улаан бургас гэдэг манай энэ одоо байдаг нэг хэсэг бургастай газрын зүгээс, а нэг хэсэг нь Сэлэнгээс ирдэг замаар ингэж орж ирсэн байгаа. Ингэж орж ирсэн юм байна. А тэндээс нэг орж ирсэн юм байна тий. Ерөнхийдөө бол дөрвөн хороо байсан. Дөрвөн хороо байсан. Сүхбаатар жанжин 400 монгол цэргээ дөрвөн хороо болгож хуваасан. Нэг одоо нэг хороо 100 цэрэг байгаа тооцож. А тэгээд дөрвөн хороон дарга нь энэ одоо зурган дээр улаан туг барьсан морьтой хүнээр дүрслэгдэж зурагдсан. Нэгдүгээр хороо одоо энд явж байгаа Фунцгийн хороо. Энэ улаан тугтай. А хоёрдугаар хороо Цэрэндоржийн хороо, гуравдугаар хороо Хасбаатар хороо, дөрөвдүгээр хороо Базарсадын хороо тэнд ингээд энэ дөрвөн хороо. Ерөнхийдөө манай монголчууд яаж одоо бодож сэтгэж исэн бэ гэхээр зэрэг ерөнхийд нь ингээд нуман толгуурт оруулаад хойд хил рүү шахах бодлогыг барьж ирсэн. А тэгээд энэ одоо энэ асж байгаа гал чинь нөгөө Маймачин хотод энд маань гамын цэргүүд үүрэлдсэн байсан. А тэгээд яг түүхэнд бол нэг 10,000 гамь ингэж бичээд байдаг. А бодит одоо судалгаа сүүлийн үеийн одоо судалгаа Хишиг докторын судалгаан дээр бол 2000 гад гамь бол энэ одоо хятадын Маймачин хотод бол одоо үүрэлж исэн байна. А тэгээд 400 монгол цэрэг бол нэрс одоо давуу ийм хүчтэй дайсныг бол одоо элдэн хөөж ялсан байна гэдэг судалгаа бол гарч. Энд энэ рүү бас монгол цэргүүд дайрч орсон юм байна. Тий, одоо энэ гамин цэргүүдийн саарл бүгээн саарл хувцастай ийшээ эзэлж хөөж гаргасан юм байна. Энэ одоо цэргүүдийг хөөж гаргаж байгаа. Тийм байна. Ааха. Тэгээд ерөөсөө дөрвөн хороот байгуулад тэндээс орж ирсэн юм байна зургаар тий. Ингэж. Ингээд яхад дөрвөн полимат маань яг нэг дор дөрвөл ирсэн юм уу? А ерөнхийдөө л одоо гол цэг рүү энэ нөгөө тэр шатаж байгаа хэсгийн тэр олон барьцаанд одоо нөгөө гамингуудын үүрэлж байгаа хэсэг рүү гол одоо хүчээрээ дайрч. Тийм, дайрч одоо нөгөө энэ цэргүүдээ л одоо хамгаалж нөгөө дөл рүү гол хүч рүү галалж исэн, гал нээж исэн юм билээ. За тэгээд тухайн үеийн одоо нөгөө нэг одоо харагдаж байгаа нь Оросын сүм чинь бас байсан. Тийм байна. 1921 он гэтэл байсан байгаа. За тэгээд энэ одоо суваргатай жижигхэн толгой байгаа. Ийм жишээ харагдаж байна. А энэний энэ баруун хойд талд ингээ харахаар зэрэг ногоон дээвэртэй хүрэн байшин нэлээд тод өнгөөр зурагдсан байгаа. За энэ байшинг Сүхбаатар жанжин Дамбадугар гэдэг хүнээс худалдаж аваад ажлын байраа болгож ирсэн. Одоо манай музейн үүдэнд байж байгаа байшин. Тэгэхээр одоо музей их тод томроо ингээ харагдана. Тухайн үед одоо ингээд Монголын цэрэг 400 цэрэг юм байна. 400 цэрэг. Тэгэхээр энэ суманд ер нь эсрэг тал нь хичнээн цэрэг. 2000 гаруй. 2000. Бас л харьцангуй тоо. Харьцангуй тоо. Тийм, харьцангуй тоо. Тэгэхдээ ялсан. Ялсан. Яг нь монголчууд үүрээр одоо тухайн үед 1921 оны 3 сарын 18 гэхэд бол дулаараагүй ийм цастай байсан. А монголчууд бол үүр цүүрээр энэ гамын цэргийг унтчихад дайрсан. Гэнэт дайрсан монголчууд хэзээ ч одоо эд нар дайраад ороод ирнэ, бидний өмнөөс эд нар одоо зэвсэг бариад босно гэж ой тойнд нь ороогүй байхад монголчууд бол эд нарын бодоогүй бодоод сэтгээгүй сэтгээд эд нарыг бол одоо ингээд унтчихсан үүр цүүрээр хүйтнийг одоо маш их хүйтэн үүрээр одоо үүрийн жавар ямар байдаг билээ, эд нар ч өөрсдөө халуун дулаан орны хүмүүс гэл ингээл манай монголчуудын бас нэг ухаан одоо монгол ухаан бас энэ тулдаанд монгол тактик энд бас байсан. Тулдааныг ялахад маш их тооцоолол, маш их ухаан энд явж исэн байдаг. За товчхондоо нэг юм л байна да. Энэ зураг ингээ харахад те тийм эх орны тэр хэрвээ хөдөлдөг болвол те энэ зураг хөдөлдөг болвол ингээ харахад энэ дүрс зургаас ингээ харахад бол бид нар тийм эх орны маш олон тэр баатрууд те энэ эх орныхоо төлөө энэ цус амиа өргөө явж ирсэн зүйлийг одоо ингээ харахад л одоо хүн мэдэгдэж шээ. Тий. Энэ бол ерөөсөө зүгээр нэг юм зохиогоо зурсан зураг биш юм. Тий. Энэ асар том юм тулаан явуулж ирсэн. Энэ зургийг зурсан одоо Эс Дондог гэдэг зураач айгүй гоё зурсан зургнуудынхаа талаар ингээд одоо тэмдэглэл хөтэлдэг тийм агуу мундаг хүн байсан юм билээ. А тэгээд эхнэр нь бас өөрөө зураач Сарантуяа гэдэг хүн. А тэгээд энэ зургийг бол 45 хоног зурсан байдаг. Тэр эхнэрт нь одоо тэмдэглэл нь байгаа. А тэгээд өөрөө одоо гурван шавиараа туслуулсан гэж байгаа. А гэхдээ гурван шавиараа энэ зурган дээр нэг ч гүрэн татуулаагүй, зөвхөн одоо хоол цайнд явуулах, хоол унд хийлгэх юм уу эсвэл нэг шат мат зөөлгөх ч юм уу гэдэг ойр зуурын ажилдаа туслуулж исэн гэсэн юм бай түүхэн бодит баримт байдаг. Тэгээд би энэ зургийг зурахдаа одоо Сүхбаатар жанжныг олноос онцгой харагдуулахын тулд одоо нэлийн одоо тэр өөрийнхөө зурган дээр бас анализ хийсэн байдаг. Тэгээд Сүхбаатар жанжныгаа энэ одоо олон барьцаан, олон одоо морьтой хүмүүсээс олноос онцгой зурахын одоо зурсан. Гэтэл хожмоо ингээд зургаа зурд дуусаад харахад Сүхбаатар жанжны маань морь нь жижигдээд бие нь жоохон томдсон байлаа гэж бичсэн байдаг юм билээ. Та нар болооч. Би таныг бол одоо их нүдтэй хүн гэж дүгнэж штэ. Энийхээ хооронд бол их юмыг олох одоо чадах нь тийм нүдтэй хүн гэж одоо бодож дүгнэж байна. Энэ мөр мөр хул. Тийм энэ хул одоо морьтой ташуурын юмсан арай ингээд жанжин малгай өмссөн бусад хүмүүсээс арай өөр малгай те. Жин морь нь арай жижиг ингээд урсаад тавьж байгаа. Тэгж дараа нь одоо дурдсан. Тийм дараа нь өөрөө тэр дурдтал дараа бичсэн байсан. Тэмдэглэл дээр. Тэгтэл яг л болж байгааг үл бүр яг энэ бодит юм шиг л орсон байна. Тэгээд гамын цэргүүд их муухай санаатай. Зүгээр зугтаагүй. Одоо эд нар ч ингээд зугтаагүй. Энэ ингээд тэр зугтаж яваа. тий, энэ их гал гарч штэ. Энэ чинь нөгөө хүнсний агуулхаа, зэвсгийн агуулхаа шатаачаад зугтаж байгаа гэж байгаа. А зэвсгээ өгөхгүй гэж. Зэвсгээ манай монголчууд өгөхгүй, хоолоо өгөхгүй. Зэвсгийнхээ агуулгыг хоолныхоо агуулгатай шатаачаад ингээд зугтаж байгаа. Зэвсэгтэй зэвсэггүй хоолтой хоолгүйгээр ялчиж байгаа учраас тий. Гамингуудын хоол зэвсэг бид нар чи хоёр. Зугтахдаа хүртэл тийм. Тийм санаатай. Одоо манай байгууллагыг сурталчилж бидний ажлыг бас одоо түгээж дэлгэрүүлж байгаа бид нарт одоо хамтарч ажилласан та бүхэндээ их талархлаа. Баярлалаа. За баярлалаа. Ийм сайхан түүх соёлыг одоо өнгөрөөд явах юм бол бас болохгүй шүү дээ. Хүн болгон өв соёлоо үнэлээд үнэлээд барж дийлэхгүй. Хүн болгон л дээдэлж явах хэвээр. За баярлалаа. Би бодож явдаг. Талархлаа. За баярлалаа. За та.